Сайн байцгаана уу. Хэрэгтэй хамтаа ярилцээ Чингүс подкастын маань ширгэн дугаар эхэлж байна. Энэ удаагийн зочноор санхүүгийн зөвлөх анх гэрлэгч маань хүрэлцэн байна. За та өөрийгөө илүү гоё дэлгэрэнгүй танилцуулаач. Тэгээ урилга хүлээн авч хүрэлцэн маш их баярлалаа. Подкастын урилга хүлээж аваад жоохон сандарсан. Ийм хөөрхөн хүүхдээ одоо өсвөр насныхан зориулаад аль болох хэрэгтэй юу ярьж болох вэ гэдэг би өөртөө жоохон нэлээд бодсон. Тэг ямар ч байсан подкастаа урьж оролцуулсан чам маш их баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээ өнөөдөр хоёлаа яг ер нь те хөрөнгө оруулалт мөнгө гэдэг зүйл болохоор зөвхөн ингээд том хүмүүсүүдийн ч юм уу те мэдээд том болохоор л сурдаг зүйл юм уу? Эсвэл бол одооноос энэ мөнгөтэй одоо бид тэр ингээд өсвөр насны дээр хэрэг ингээд цаанаас ингээд мөнгөтэй харьцаж эхэлдэг те ингээд аав ээжсээ мөнгө авдаг тэрийг өөрөө дэлгүүрээр зарцуулдаг өөрөө өдөөцдөг за хэдэн дөргөөр нь юу авах уу те хэдэн дөргийг уух юм за хэдэн дөргийн хоолн ч юу гэдэг зүйлийг ингээд миний хувьд бол тэр зүйлийг байнгын толгораал гэж найз өгдөг гэл за яах вэ гэл яаж илүү тэр мөнгө хэрэгтэйгээ гоёор өрчих үү гэл бодоол сквал тэгэл өөрийнхөө нэг сонирхолтой дараалал нэг юм амцтай аваад нэг жоохон дуусчих уу гэдэг талаар амар юм зүйлсүүдийг бидэх шаардлагатай болж байгаа. Тэгвэл ингээд миний бодлоор ингээд тэгэх одоо Монгол ээж аав нар ингээд хүүхдүүдэд ингээд мөнгөний талаар ингээд ерөөсөө зааж өгдөггүй. Тэгээд ингээд жоох хүүхд ингээд жишээлбэл ингээд мөнгө төгрөг гэж ярихаар одоо ээж аваад их ууралдаг. Чи одоо жоох юм байж мөнгө гэдэргэлээ ч юм уу те. Ер нь их монголчууд маань мөнгөнд их дургүй юм болов гэж миний хувьд боддог. Мөнгө бол анууд цагаа гэж үгээл мөнгөний төлөө хөөцөлцөн гэд тэгдэг мөртлөө хүн болгонд юм цаанаа ингээд мөнгөтэй болох ч юм уу те гоё ингээд санхүү хэрэгчлөөнд хүрэх үд яг аж аргалтай амьдрахыг хүсдэг. Тэнгүүд тэрний цаана ингээд тодорхой хэмжээнд мөнгөөр тэр зүйл маань байж ич тэгстэй болов гэж миний боддог л доо. Тэгээд яг чиний зөв те. Яг үнэн дээр ингээд бид нар тэгдэг штэ. Үнэхээр бол мөнгө бол тийм чухал биш гэж зарим хүмүүс. Гэтэл бидний амьдралын баг асуудлуудын 90% мөнгнөөс одоо уран гарч идэг асуудлууд тэнгүүдөө мөнгөтэй байх юм бол тэр асуудлууд бас айгүй хурдан шийдэгдэж боломжтой зүйл байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хүүхдийг те за чи жоох юм чи яах юм бэ гэж биш бүр багаас нь мөнгөний тухай ингээ нээлттэй ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо мөнгө гэж юу юм? Одоо чи ярьлаа те нөгөө мөнгө юу лээ улаан мөнгө бол анууд цагаа. Энэ ч болохоор юу гэсэн үг вэ гэхээр одоо мөнгө бол айгу муу зүйл гэдэг талаар байгаа байхгүй. Тийм мөнгө бол муухай. Эний цаа тутгаан бол шуналтай хүмүүс одоо мөнгөтэй байдаг. Хэл ахуйч нь бол мөнгөтэй байдаг ч гэдэм үү те. Яг юм ингээд юм сөрөг мөнгөний тухай сөрөг өгүүлэмжлэг одоо ингээд сулах хандлагаас байгааз. За тэгвэл ингээд бид нэр ингээд багаасаа гэдэг юм сөрөг ихтгэл үнэмшилтэй болчих юм бол энэ ингээ өөрөө ингээд далд ухамсарт тийм мөнгнөөс цухтах тийм хандлагыг болоод бий болгож тийм байл та. Тэгэхээр мөнгнөөс цухтах хандлагыг ингээд нэгэнт ингээд багаасаа тийм ингээд өсвөр наснаа ингээд өчнөө олон жилийн турш нийгмээсээ эсвэл гэр ээж аваасаа ч юм уу ингээ авчгаар энэ хүн чинь том болохоор санхүүгийн удирдах тал дээр тийм санхүүгийн асуудалд орохоос одоо зүрхшээдэг. Тэнгүүдээ энэ мөнгө санхүүгийн асуудал ярихаар тэрийг ярмааргүй болдог, тийм стрессдэг. Тэгээд цаашдаа энэ хөрөнгө оруулалтын шийдвэр гаргахад нь яаж нөлөөлдөг вэ гэхээр илүү тийм аюулгүй, эрсдэлгүй төрлийн л хөрөнгө оруулалт. Өөрөөр хэлбэл зөвхөн хадгаламжийн ч юм уу тийм хөрөнгө оруулалт хайчих ч юм уу. Яг ийм хүн хандлагууд байгаа байхгүй. Гэтэл өнөөдрийн нөхцөлийг одоо ичэндээ мэдж байгаа штэ зөвхөн хадгаламжаар бол яг амьдрахгүй нь ойлгомжтой болчлаа. Гэтэл бид нарт өөр хөрөнгө оруулалтын юмнуудад хөрөнгө оруулж тэрнээс өөр өгөөж хүрчиж нөгөө нэг бидний амьдралын гоё дайртай болгонсан, лагерын башинтай болгонсан, за өсвөр насныхнуудад сургалтын бүртээ болгох ч юм уу тэг эцэх юм. Иймэрхүү гоё зорилгоудад одоо хүрэх боломжтой болох нь шүү. Зөвхөн хадгаламж явуулах хүрэх боломжгүй аюултай. Тэгэхээр цөөлөө идэгээд амар ингээл хөрөнгө оруулалт гэлээ ярьж байгаа юм шиг санагдчихэ л да. Ингээл хүмүүсүүд өмнө нь болохоор ингээл амар яг төрөний хэлснээр хадгаламж ингээл олон жилийн ингээл хадгаламж явах хэрэгтэй. Тэгэхээр тэр ингээл урт хугацаанд ингээл багаар ингээл тэдэн төгөр ингээл хадгалах хэрэгтэй. Тэгвэл хөрөнгө оруулалт гэж бас яг юу юм бэ те? Бас яг ямар хүмүүсүүд нь хөрөнгө оруулалт хийдэ. Үнэхээр ингээл бүр хангалттай мөнгөнд илүүтэй гараад ирэхээр ямар хөрөнгө оруулалт хийд юм уу? Эсвэл хадгалаад ахал зөв юм уу? Тэр бас юм яг таны үед юу гэж бодож байна? Тэмүүд ингээл хөрөнгө оруулалт гэхээр бас түрүүлжинд хаашаа бас яг юу руу хөрөнгө оруулалтыг хийгээд маш олон зүйлсүүд байгаа. Эсвэл ингээл coin авах юм уу? Юу лээ бэ гэсэн чинь тийм бонд авах хэрэгтэй юм уу? Тэгэл маш олон зүйлээ ингээд хөрөнгө оруулалт байдаг. Тэгээ хамгийн ер нь танд ер нь юу зөвлөхөөр хөрөнгө оруулалт гэж яг юу юм?
Хөрөнгө оруулалт гэдэг чинь ерөнхийдөө амар урт хугацааны одоо ойлголт гэдэг 4 сар хүрнэ гэж байхгүй юу? Чи одоо шинэ эрүүл мэндэд хөрөнгө оруулж болж байна. За өөрийнхөө сэтгэл зүйдээ хөрөнгө оруулж байна. Боловсралтаа тий. А нөгөө талаас арай нэг санхүү талдаа болохоор нэг юм хэрэгсэл одоо санхүүгийн хэрэгсэлт ч юм уу тий. Эсвэл нэг компани тэрэн компани байж болно, юу ч хийж болно тийм үү? Тэр мөнгөө ингээд яагаад оронд нь тэрнээсээ ямар нэгэн байдлаар өсөлтөөсөн ч юм уу, чамд өгч байгаа ноогл ашиг хүү ч юм уу, ямар нэгэн байдлаар чиний мөнгийг нөгөө гадарч авч ашигласны төлөө мөнгө чамд буцааж өгөх. Яг энэ зүйлийг санхүү дээр хөрөнгө оруулалт гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол эхний ээлжинд ер нь би томчуудад л ингэ зөвлөдөг. Ямар ч байсан та бол хөрөнгө оруулах хэрэгтэй. Хөрөнгө оруулалт бол хизээч хүнийг бол ялгадаггүй. Тэгээ та одоо яг одоо хэдэн төгрөгтэй байна уу? Та том мундаг хаустай, эсвэл дансантаа өчнөө 100 саятай байна уу? Эсвэл та дансантаа 100 мянган төгрөгтэй байна уу? Энэ бол ерөөсөө хамаагүй. Хөрөнгө оруулалт хүнийг бол ялахгүй. Гол нь энэ чинь нөгөө гарааны цэгнүүд нь хүмүүсийн өөр байгаа. Яг тэр гарааны цэг ямар байна? Тэмцээний яг өөртөө тохирсон тэр стратегийг гол нь хэрэгжүүлнэ гэсэн үг л дээ. Жишээ нь 100 мянган төгрөгтэй байвал таны эхний ээлжинд те нөгөө янз бүрийн coin, хувьцаа, бонд гэж гэхээсээ илүү яг нь эрсдлийн сан гэдэг зүйлийг бид нар бүтээх ёстой. Эрсдлийн сан гэдэг нь болохоор юу гэхээр таны 6 сарын тийм үү хэвлэлийн зардлын нөх хэмжээний мөнгө байна. Тэр нь хадгаламжинд байна. За болж хугацаатай хадгаламж. Энийгээ байлгачаад яах нь дараа за нөгөө санхүүгийн зорилтууд дээр тулгуурлаад тэр хувьцаа байна уу, бонд байна уу гэдгийг хөрөнгө оруулахгүй. Чи сая coin хөрөнгө оруулах нь гэж штэ. Coin хөрөнгө оруулж болно. Гэхдээ яах вэ? Урт хугацааг харна. Чиний эрсдэл даах чадвар чинь юу вэ гэдгийг харна. 10 20 жилд тэгээ эрсдэл даах чадвар өчөө нь одоо дансандаа эрсдлийн сангаас гадна нэг их мөнгө төгрөггүй байх юм бол coin хөрөнгө оруулах нь тохиомжгүй байхгүй юу? Маш их хэмжээний эрсдлийг даах чадамжтай, боломжтой болвол магадгүй нэг хөрөнгө оруулалтын багцын 5-аас 12 ч юм уу тохиолдол хөрөнгө оруулалт болно. Гэтэ coin гэдэг чинь бол юу шүү дээ. Тэрний ард талд байгаа юу төсөл те ямар төрлийн крипто асset те гих мэтчлэн нөгөө байгаа бүгднийг сайн судалж иж л орно гэсэн. Монголд бүр coin гэдэг зүйл бүр амар viral болоод ингээл хүн болгоо мэдээлээ ийм coin гарлаа гээл одоо амар аваал байсан. Одоо тэгэл тэр coin-ууд ингээл улаамлаа гээл өсөд маш их болж байгаа. Өстэй клэг зарн марн гээл ингээл амар тэм зүсэд маш их болоод тэрийг ингээл хүүхэд өгчүүд бүгд л тэрийг ингээл Facebook-ээс ингээл тогтвол мэдээлэлүүдээр аваад ямар ч би ингээл coin-оос ингээл юм аваагүй тэрний тухай судлаагүй хүү хүртлэл ингээл энэ coin ингээл бараг унчиж те хүмүүс ингээл яв байгаа юм даа гэгээд мэдээд. Тэгэхээр бас хөрөнгө оруулахынхаа өмнө заавал бас эрсдлээ тооцоод би бас хэр их хугацаанд энэний одоо тий эрсдлийг хүлээж авах чадвартай гэдэгт бас тооцох нь хамгийн чухал байна шүү дээ. Одоо ингээд монголчууд coin гэж шуурж шүү дээ. Гэтэл яг энэ байдал чинь бас дэлхийн зах зээл дээр гэсэн харагдаж байгаа байхгүй юу? Яг энэний ингээд суурийг нь ухаад яагаад хүмүүс ингээд яагаад ингээд coin ашигтайгаа ороод байгаа юм? Энд чинь яг харах юм бол ерөөсөө хүмүүс ингээд нэг амар дагаж ордог, FOMO гэж ярьдаг те, herd behavior чинь ингээд яваад байгаа байхгүй юу? Тэнгүүдээ яг цуур шалтгаан энэ чинь яг үнэндээ бол яг хүний шунал гэдэг юм дээр айгүй батж байгаа байхгүй юу? Ерөөсөө айгүй мөнгө өөрсөө хийчи, эрсдэлтэй гэдэг мэдээд байгаа хэрнээ айгүй мөнгө хийчих гэсэн тэрний хүсэл байгаад байгаа байхгүй юу? Яг тийм шунал. Тэгэхээр өнөөдөр бид нэр хүүхд тахасаа л ихтэй яг бодох хэрэгтэй байхгүй юу? Шунал гэдэг зүйлийг одоо яах юм? Яаж төвчих юм? Яа тэр шуналтай байх юм бол ингээд эрсдэлтэй хөрөнгө оруулалтанд оруулаад мөнгө авчихна. Тэгэхээр энэ шунал төвчээр гэдэг зүйл чинь яг энэ хөрөнгө оруулалт сайн хөрөнгө оруулалт болох уу, муу хөрөнгө оруулалт болох уу гэдэг нь яг энэ хоёр талын юм байж байгаа. Тэгээд тэрний гол одоо зааг нь юу юм бэ гэхээр ерөөсөө чи нөгөө өөрийгөө хин нэгэнтэй харьцуулахгүй тий байгаадаа одоо ингээ өөрийнх нь байгаа хүлэмжшөрөөд хин нэгэнтэй харьцуулахгүй яг тэр нэг юм зааг гэдэг үү тэнхлийн зааг нэг тэр байхгүй юу. Одоо чи өөрөөр хэлэх юм бол чийстэй за тэр надаас амар мундаг яваад байна. Тэр надаас сарын орлого нь тийм байна. Тэр жоох юм бийж чи ингээд ийм цалинтай ажиллаад байгаа юм байна шүү дээ ч юм уу. Яг ингээд байдлаар харьцуулаад эхлэн шүү дээ өөрөө хин нэгэнтэй. Яг тэгэнгүүт нөгөө нэг шунал гэдэг юм чинь яг үүсдэг. Тэгээ хүн ингээд нэг юм жоохон шунал мол байгаад ирэхээр энэ болохоор яах вэ? Нөгөө хөрөнгө оруулалтын шийдвэрт нь цааш нөлөөлөд явцдаг. Тэгэхээр яг шуналтай болохоор арай нэг жоохон эрсдэлтэй ч юм уу эсвэл жоохон буруу арга хэмжээ болох ч юм уу. Тэгээ яг түн дээр тулгуурлаад ямар төрлийн хөрөнгө оруулалт хийх вэ гэдэг нь хүртэл ингээд нэг сонин тийм гамблинг талын юм
одоо сонгох тийм хандлага ерөнхийдөө байгаад байдаг байхгүй. Тэгэхээр би яг ингээд бас хүүхдэд одоо ингээд багаас нь хэлдэг. Бид нар ч аягүй ингэж ярьдаг шүү дээ. Тэрний хүүхд аягүй гоё онд сурдаг, амар амжилттай. Гэтэл чи байж байгааг нь хардаач гэдэг юм уу тийм. Яг эн чинь ингээд өөрөө бид нар хүүхдтэй ингээд яг багаас нь буруу санхүүгийн төлөвшөлт, буруу хөрөнгө оруулагч болоход нь ингээд түлхэж байгаа байхгүй шууд. Тэгэл амар аз жаргалгүй амьдардаг. Тэгэл энэ аз жаргалгүй байна. Энэ суур стресс, энэ сэтгэл зүй гэдэг чинь цаашаа бас л ингээд хөрөнгө оруулалт гэдэг шууд үлдэж байгаа байхгүй. Тэгэл зарим тэгдэг штеп. Чи нэрээ юу юм аа? Өмсөн төстэй харалтаа тий. Чамайг ингээ хуцалчаар гатаа гараад өөр алиг хүүхэд чамайг юу гэж бодох юм бэ? Хүн эцэг хараад чиний хувц чинь юу гэж дүгнэх юм бэ гэж хичээлдэг шүү дээ. Яг энэ чинээс эхлээд ерөөсөө энэ хүмүүстэг цаашдаа ямар төрлийн хөрөнгө оруулагч болох вэ гэж гараад иж байгаа байхгүй. Одоо би ингээл чамаа ингээл чи ийм хуцтай ингээд ингэчлээ гэхэд энэ хүүхэд чинь миний өмсөн зүйлснэр чинь миний нийгэм намайг хүлээж авдаг юм биш үү? Би өнөө гоё уцлаад ингээл гоё харагдахгүй болвол болохгүй байна гэдэг юм хүлээж авчихаар энэ хүүхдэд чинь ингээ багаас нь мөнгөний статус гэдэг зүйл гаргаж байгаа буруу ойлголт. Тэгээд миний хүүч ингээ мөнгөний статустай болчих юм бол яах вэ гэхээр бусад хүмүүний хүлээлтэнд нийт гэж бусад хүмүүсийн хүндлэл харийг хүлээх гэж яадаг байна уу? Айгүй их тийм гадаад өмсөн зүйлсэн дээр одоо барьсан машинч байна гэх том болохоор тэрэн дээр илүү анхаарал ирдэг. Тэгээ нэг хин нэгний хүлээлтэнд хин нэгнийх нь хүндлийг хүлээхин тулд яах нь мөнгөгүй байж тээ. Тэр үедээ ч гэсэн яах нь зээл авч гоё зүмсдэг болоод ирдэг байхгүй юу? Зээл авч гоё машин ундаг, зээл авч гоё байр авдаг болчиход байгаа. За тэгвэл яг нь иймэрхүү зуршил хандлага эхэлчихээрээ эн чинь цаашаа нөгөө хөрөнгө оруулагч болох боломжгүй болоод ирж байгаа байхгүй юу? Нэг л зээл гэж яачлаа шүү дээ тий. Зээл гэж яачаар хүмүүс надаас аягүй хүм очод байхгүй юу? Хөрөнгө оруулагч болмоор байна гэд. Тэнгүүтээ ингээд тухайн хүнтэй ингээд ярилцаал танд ингээд өмнөдөө судлаа шүү дээ ингээд бүр нэг бүчлэн ингээд яриа сонсоол ингээд ойл ингээд айгүйх яриулдаг. Тэгэл ингээд суурахаар ингээд суурна ингээд байж байгаа. Тэнгүүтээ зээгүү зээлтэй. Тэнгүүд ясан дээр одоо ингээд хөрөнгөний зах зээлтэй өгөөж нь хэд байгаа лээ те Монголын хөрөнгөний зах зээл өгөөж хэд байгаа лээ олон улсад өгөөж хэд байгаа лээ. Гэтэл тэр хүн чинь зээлтэй гэж байгаа байхгүй юу? Нөгөө хэрэглээний зээл нөгөө банкын аппликейшн те чинь болохоор ингээд 24-өөс 36 үетэй. Гэтэл тэр өгөөч чинь бол тийм хэмжээний зээлийг төлжиж хүнээс зээл аваад төлжиж тэр бараг тэр авсан мөнгөөрөө хөрөнгөний зах зээл дээр янз бүр хацар бонд аваад тэрнээс баг өгж байгаа гэдэг чинь угаасаа айгуу тийм бодохгүй байхгүй юу? Тийм. Гэтэ миний хөө энэ дээр шүү дээ те юу гэсэн биш. Бүх зээлээ төлөөд жиргэл сангаа байгуулчаад хөрөнгө оруулагч болоорой гэсэн биш. Энээс өмнө бид нар маш бага хэмжээгээр те өөрөлдөө амьдрал чинь нөлөөлөх хэмжээний биш 7 хоног яадаг хэдэн төгрөг гэдэг те чамд карманаасаа гаргах жижигхэн мэхэр ч юм уу те тэр мөнгөөрөө ч юм уу ганц нэг хувьцаа аваад те ганц нэг юм бонд асуудлаа ингээд яах нь шиж үзээ бага тийм чи ингээд ганц шиг хувьцаа авчих юм бол нөгөөдгөө аптай хараад өсчөө буурчөө миний тэр өсчөө буурч нэр яасан бол үнэн энэ яагаад унчваа ийм мэдээ гарцсан болов гэл ингээд хүн ингээд нэг жижигхэн л сонирхоод нэг өмнө уяаны үзүүрээс байцгаад ингээл багаар одоо чи ингээл тэгчгээд багаар нэг жилийн дээр 2 жилийн дээр 3 жилийн дээр ингээд явсараад яах нь энэ зах зээлийг сонирхдаг энэ зах зээлтэй баг ингээл юусан мэдлэлтэн болоод ирж байна. Тэгэхээр одоо ээжүүд маань одоо хүүхдтэйгээ анханасаа ингээд мөнгөний талаар ингээд мэдлэгээ зөв өгөх шаардлагатай гэж байгаа. Тэгэхээр ер нь яг зөв мэдлэг яг юу юм бэ те хүүхдүүдэд мөнгийг анханаас нэг юу гэж зөвөр ойлгох хэрэгтэй юм бэ? Таны үед юу нэг хүүхэдтэй яадаг. Таны хамгийн том хүүхэд настай бай. Манай хамгийн том 6-тай. Тийм. Тэгээ одоохондоо би бас нэг тийм хүүхэдтэй амар их тийм ярах хэмжээний туршлагатай биш вэ нээж. Том хүмүүстэй л ингээд харьцдаг болохоос яг хүүхдүүдтэй бол яахгүй. Гэтэ миний хамгийн их тавьж байгаа зүйл нь ерөөсөө хүүхдийн сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг бол ер нь бүх юмний суурьнаждаг. Одоо хөрөнгө оруулалт зүйн дээр ч гэсэн тэр сэтгэл зүйн эвгүй бол одоо чи урт хугацаанд хөрөнгө оруулж чадахгүй хүлээ гаргаж сандарч юм уу паник гэл те гоё стратеги хэрэгжүүлж чадахгүй ч тийм нэг тийм. Тэгэхээр ямар ч сэтгэл зүйн эрүүл мэнд дээр нэг их анхаарч байна. Хоёрдугаарт нь хизэж хин нэгнтэй харьцуулахгүй тий түрүүний хэлсэн шүү дээ тий тэрийг хахад тэр тийм байх гэдэг юм уу тий. Яг ийм хөө байдалтай нь бол амж. Шинэ одоо чинь бэл хизэж би хүүхдээ чи нэг л амьдрах юм чинь наатаа чи наад өмнөхөө цуглуулсан хайрцагтай мөнгөө шууд үүрчдэг юм тий. Яг ийм байдлаар бол ерөөсөө зөвлөдгөө. Одоо шинэ юмны туйл гэж байдаг чи яг
хүүхдэд бол яаж ярих юм бэ гэж штэ тий. Чи бол айгүй надад бол айгаас хэцүү байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө мөнгөний буруу итгэл үнэмшил гэдэг нэг амар түгээмэл юм байдаг. Чинь мөнгнөөс зугтаах тий. Одоо мөнгнөөс хит их аз жаргал одоо хүлээж одоо мөнгөийг хөж шүтэх арга гэж байна. За дээрэс нь нөгөө юу байгаа мөнгөний статус гэх тий. Би түрүүнүүд шиг хайлтал дурдаад өнгөрсөн нэг тийм нэг хөөний хандлагууд байгаа шүү дээ. Яг энэ хандлагууд чинь ингээд хандлагуудад яг энэ ойлголтуудыг л буруу өгөхгүй болол ерөнхийдөө бол гайгүй гэж боддог. Тийм ээ тий. Тэгэхээр энэ бас сэтгэл зүй гэж хэлж та хамгийн чухал гэх. Тэгэхээр бас нэг хүмүүсүүд ингээл янз бүрийн зүйлд хөрөнгө оруулцдаг. Тэнгүүд тэр зүйл нь ундаг. Унгууд нь айгаал яана бүр баг болчихоо тэгэл тэгэл шууд тэгэл зарчдаг. Тэнгүү шууд тэгэл ашиггүй болоод тэнгүү тэгэл юу юугаа боцож өсөөд идэм болов гэж ойлгоод байдаг шүү дээ. Тэгэл унтсан байхад нь аваад байвал ашигтай байна. Тэгээд угаасаа өсгөн тодорхой юм байна гэдэг л тийм ойлголт зөвөр миний хувьд би тийм учраас ерөнхийдөө маш сайн судлаагүй тэгэхээр энэ мэддэггүй. Тэгэхээр ер нь бонд ч юм уу хувьцаа ч юм уу тэрийг одоо авахын тулд одоо хүүхдүүд ер нь өсвөр насны хүүхдүүд ер нь яаж авах юм? За жишээлбэл одоо ингээд тодорхой хэмжээний 7 хоногт аав ээжээс цайны мөнгө гэж авдаг. За тэгээ шинэ жил юм уу баяраар ингээ мөнгөтэй болдог хүүхдүүдэд нөгөө зөвлөхөө. За нэг 7 хоногийн нэг 10,000 төгрөг авдаг хүүхэд. За тэгээд тэрийг хадгалал ингээд сарын 40,000 төгрөг болчих. Тэгэхээр 40,000 төгрөгөөр нэг сар ч юм уу 2 сар хадгалж байгаа. Тэр мөнгөө ингээд янз бүрийн зүйл зарцуулаад хөрөнгө оруулалт хийх боломжтой юм. За 18-наас доош настай хүүхдэд данс нэгдэг юм болов уу яадаг юм бол тэрийг би бодож байна. Тэрийг нөгөө ээж автайгаа хамт нийт юм байлаа. Нэгээд тэнгуүдээ хүүхдийн данс гэж тэгж гаргадаг. Тэгвэл болно шүү дээ. Заавал сараар хүлээхгүй байж болно шүү дээ. 7-7 хоног ч юм уу эсвэл бол сард. Чиний яг энэ хилдэг юм чинь бол яг зүг байхгүй юу? Чи одоо бүр яг зөв хандлага ярьж байгаа байхгүй. Бид нар амар мөнгөтэй болж ишлээ хөрөнгө оруулалт пад гэж хийж боддог. Гэтэл хөрөнгө оруулалт гэдэг чинь өөрөө ингээд яг чам шиг баг багаар нь л хийдэг юм байдаг байхгүй. Ингээд 7 хоног сар болгонд цааных мөнгөөр тий. Тэгээд ерөнхийдөө ингээд санхүүгийн хэрэгчлээнд хүрсэн ингээд амар мундаг хүмүүсийг харахаар яг л ийм аргаар л тууштай, тогтвортой, төвчтэй урт хугацаанд голно. За тэгвэл одоо ингээд маш олон хүмүүсүүд ингээд томчуудад ингээд хөрөнгө оруулалтыг явуулж байгаа. Тэгээд миний нэг мэддэг найз ч гэсэн манай төшөлөө найздаг байхгүй бас амар тийм coin хувьцаа дээр сонирхдаг. Тэгээд бас яг coin дөгөж харж байхад бас амар coin дээр авч аваад надад тэрийг ярьж яриад тэрийг би бас ойлгож чагаал надад тэрийг харуулж. Тэгэхээр ер нь яг одоо буруу хөрөнгө оруулалт, буруу хандлагатай одоо хөрөнгө оруулалт хүмүүс байгаа шүү дээ. Бас нэг бодлын зөв шинжтэйгээр бас та ингээд түрүүн зааг байгаа гэж ярьсан. Тэнгүүд яг буруугаар хөрөнгө оруулж байгаа ч юм уу яг хөрөнгө оруулалтынхаа зөв шинжгүй тийм шин чанаргүй хүмүүсүүд ер нь яг ямар шинжүүд байдгийг харин яг зөв хөрөнгө оруулагчдын шинж нь яг ямар байдаг гэвэл та яг юу гэж хэлэх өөрөөхөө. Тэгэл ер нь бол бүх юмд буруу бүх юмд бол зөв гэсэн юм бол юу хэцүү. Энэ өөрөө зах зээлэн гэсэн айгу бол хэцүү. За тэгтэл одоо шинэ найз чинь coin хөрөнгө оруулж ин гэж штэ. За яг хоо coin бол одоо унтсан байгаа л да тийм үү. За coin-ийн ард бол яг блокчейн гэдэг голын технологид нь тэг итгэж бол хөрөнгө оруулалт чинь гэж би бол яг хүмүүсийг бол харж байгаа байхгүй юу. Блокчейн бол ирээдүй тийм үү. Гэтэл тэр хүүхд чинь бол магадгүй тэрэг тий 20 30 жил 40 жилийн дараах ирээдүг хараад тэрэнд хөрөнгө оруулж исэн бол магадгүй энэ үл зүг байж болохгүй тэр хүний үед. Тэр хүүхд чинь болохоор яг амьдралд нь нөлөөлөх мөнгөөр одоо шинэ ээж аваас мөнгөний нууцаар аваагүй, зээл аваагүй, яг л өөрийнхөө юмар аваад тэрийг 34 30 40 жил хадгалж байна. Тэр хүүхд блокчейн тэтгэж байгаа юм магадгүй. За криптоасад тэтгэж байна. Ингэхийн бол энэ хүүхдийн юу үзэж туулсан, ямар гэр бүлийн орчинд төрснийг бид нар мэдэхгүй. Өнөөдөр үндсэн байгаа ч гэсэн тэр маргааш өсчих болно. Тэгэхээр бид нар бол яг энэ хүн бол буруу хөрөнгө оруулсан байна гэж бол хэлэхдээ хэцүү байхгүй. Яг энэ хүн өөрийнхөө төвшөнд өөрийнхөө олж ирсэн мэдээлэл дээр үндэслээд өөрийнхөө амьдралын туршлага магадгүй аав технологи юм ч гэдэм үү те. Тулгуурлаад яг хамгийн өөртөө зүгсэн шийдвэрийг энэ хүн гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр бид энийг бол яах нь болж байгаа байхгүй. Энэ хүний төвд болж байгаа. Зүгээр дан эрсдэлгүй төрлийн хөрөнгө оруулж байгаа бол шинэ хувьцаанд хөрөнгө оруулалт дургуй бас байдаг байхгүй. Би бол нэг амар тийм хувьцаанд шинэ бас хөрөнгө оруулах яг тийм сонирхолтой биш өөрөө зөвлөх хэрнээ зөвлөдөг.
Гэхдээ миний хувьд гэх юм бол илүү нөгөө үйл хөдлөх хөрөнгө, илүү бас бусад төрлийн альтернатив хөрөнгө оруулалтыг аягүй сонирхдаг байхгүй. Тэгэхээр миний хувьд багаасаа болохоор яг жишээ нь эцэг их маань өөрөө амар тийм ерөөс амар хөдөлмөрлөдөг, 8 ядаг байсан, хөдөлмөрлөдөг. Би бас нэрээ хүүхд тахтай майхан зэрдэг байсан юм байна. Аягүй мөнгө цуглуулаад тэд нар юу гэдэг ерөөсөө үйл хөдлөх гэдэг байсан. Тэнгуү чинь би багаасаа тийм харчгаар яг миний юм нөлөөлж байгаад. Тэнгуүтээ том болоод гинэ. Тэгээ би сургуулаа төгсөөд ингээд ерөөдөө яг энэ СФ чиглэлээр ингээд жоохон явж маваад яг үзээд тэгээд нэг бас санхүүгийн байгууллагад ажиллаж байхгүй юу. Тэгээ би ерөнхийдөө ингээд том газруудын юм дээр ажиллахаар бас мөнгөө яаж одоо яад юм бэ? Хаяад ингээд бас нэг олон компани баг дунднаас цөөхөн мөнгө компани байгаа байхгүй юу? Юм ингээд нуудалдаг, буруугаар үрж мөрдөг ч юм уу те. Тэгээ иймэрхүү зүйлүүд ингээд харцгаар яг нь би ингээд жоохон айждаг байхгүй юу? Яа за ийм болохгүй юм болдсон бэ те. Ингэчингүүд болохоор эргээд миний нөгөө нэг яг тухайн үед бол яг тийм хувьцааны татвар мэрч юм уу итгэх төвшил багасч байгаа байхгүй. Тэнгүүд чинь энэ бол яг хуу зөвхөн миний хувьд кейс байхгүй. Ясан дээрээ тэр хувьцааны татвар чинь сайхан яваад тэмжээрээс хүм өгөөж хүртээд гойгоо юм яаж байгаад гэтэл хүний амьдралын эргэн орчин юу үзэж туулсан яг тэр туршлага чинь ингээд хүнд ингээд нөлөөлцдөг даалт хамсарт нь тэнгууд нь тэрний ингээд хөрөнгө оруулалтын шийдвэрт нь гараад явцдаг. Гэтэ би яг 100 одоо энийг буруу зөвхөд бол хэвчээ байхгүй. Миний хувьд бол жишээ нь миний хөрөнгө оруулалтын багц бол миний сэтгэл санааг амар тайван байлгадаг. Миний хувьд 100. Гэтэл зарим хүний хувьд бол бас энэ чинь бас өөр гэж болно тийм үү? Тийм ээ. Тэгэхээр хүн болгонд бас яг хөрөнгө оруулалтанд нь өөр байх нь шүү дээ. Энэ нэстэй гоё гэж энийг хий ч юм уу те энэ хамгийн зөв энэ гэдэг зүйл байхгүйгээр харин тэр хүний сэтгэл зүйднээс амар чухал шүү дээ. Яг хэрвээ одоо ингээд цаанаасаа ингээд за ингээд үйл хөдлөх хөрөнгөтэй авбал ингээд зүгээр юм байна те гэдэг анханасаа ээж аваагаа харцаа энэ ашигтай мэдэрсэн хүн байвал тэр нь ингээд баг асуудал дараа ливүүцэн ч гэсэн за зүгээр гэдэг итгэлтэйгээр баг байх боломжтой. Тэгвэл ингээд цаана юу болж байгаа гэдгийг мэдэх тусмаа л нөхөөгөө л ингээл өөр л байх юм байна. Яг өөрийнхөө тэр яг хэлж байгаа даалт тохиомсраараа эцэг юу зөвлснөөрөө. Тийм. Одоо чи ч гэсэн ингээл амьдралдаа гарсан шийдвэрүүд чинь чи өөрөө зүг гэж бодоод гарсан шийдвэрүүд авах. Тэгэхээр одоо чамаач тэр чиний амьдралд тэр тийм үү? Одоо юу одоогийн цаг мөчөд чинь чиний хийсэн хөрөнгө оруулалт, чиний туулсан ямиг хинч шүмжлэх юм ирэхгүй. Гэтээ ирээдүйд төлөвлөгөө гэдэг нэг юм байгаа ш тэ. Одоо шин чи гоё компани байгуулад мундаг бизнесмен болсон байж тээ. Гэтэл чи бас дандаа үйл хөдлөх хөрөнгөнд оруулсан байж болно. Тэнгуү чиний хамгийн мөнгө нэг компани дээр төлөвлөөд нэг үйл хөдлөх хөрөнгөнд төлөрсөн байж болно. Гэтэл бас юм гэдэг чинь дандаа сайхан байхгүй дампуурч эрсдэлтэй нэг бүх мөнгө үйл хөрөнгөнд хийсэн байсан чинь зах зээл эргэх хандлагатай тийм үү. За тэгвэл ийм хүний нөхцөл байдал бид нар юу гэж хандах вэ гэхээр за та одооний нөхцөл байдал чинь бол таны одоо нөгөө бүх саунд нэг үндгөө битгий гэдэг штэ. Яа тэрнтэй адилхан та ингээ бүх саунд нэг хийцэн байна. Энэ савыг алдах юм бол бүх юм алдах эрсдэлтэй байж болно гэдэг талаас нь яах нь. За одоо тэгвэл та ийм бизнестэй бол одоо арай тийм өөр чиглэлийн одоо илүү эрсдэл багтаа нөгөө хүнс чи өдөр болгол иддэг зүйл шүү дээ. Тэгэхээр нөгөө хямарсан ч бидэд талах идэл тараад чинь тий. Тэгэхээр ийм салбарын хувьцаанд одоо их жилүүдэд хөрөнгө оруулаад нийт хөрөнгө оруулалтын багцынхаа ийм хүртэлх хэмжээгээр магадгүй хувьцаа та бизнестэй хүн гэхдээ яах нь арай өөр төрлийн бизнес хөрөнгө оруулаад ингээ эрсдлээ тараачаа яваанда хөгшөрхөөр ч юм уу тий. Магадгүй 50 хүрэх ч юм уу. За тэгээ хоёулаа эхнээс нь ингэж шууд ингэж эрэлтээр ингээ пад тавихгүй шүү дээ хоёулаа. Одоо чи бод чинь бизнесмен хүн шүү дээ. Тийм үстэй. Тэгээ цаашаа томрон тийм үү. Тэгэл хоёулаа ингээ 50 нас 60 нас гэдэг чинь төлөвлөх нь цаашаага амьдралыг чинь. За тэгвэл хоёулаа чи ийм сургалтын бизнес хийх юм чинь чиний бизнестэй чи ямар ч хамааралгүй ийм хавцаануудад ингээ баг хөрөнгө оруулаад яваад ирээдүйд 50 60 тал хүрэхээр чиний хөрөнгө оруулалтын багц чи ийм хүү харагдах нь биш үү те? Чи энийг тэтгэврт гасан дараа ингэж өрөх нь шүү тий. За эдийн засаг ийм болох гэдэг шүү. Тэгвэл бондод хөрөнгө оруулалт гэвэл ийм чиглэлийн бондод ингэж хөрөнгө оруулалт яах нь. Яг өмнөх байдал чинь бол окей. Ирээдүгөө хэвлээ яах нь. Ингэж төлөвлөж болох нь шүү дээ. Тэр тал дээр нь илүү бас ажиллах боломжтой. Тийм байна. Өстой гоё хөрөнгө оруулалтын талаар маш хэрэгтэй гоё зөвлөгөөнүүд өглөө. Тэгээд манай подкастын манаас өндөрлөх цаг төгсөж байна. Тийм учраас танд яг өсвөр насны хүүхдүүдэд гоё нэмж хэлэх
зүйл байна. Өсвөр насны хүмүүсд Хай зөв ер нь яг хөө тэгээд тэнд ярихыг миний ч асуугаагүй ч юм уу те эсвэл ингээ ярихыг хүсэж ийсэн зүйл тэгээд дээрэс нь тиймэрхүү зүйл байлаа. заавал хөрөнгө оруулалттай холбох муу гэж хамаагүй ч гэж бодлоо. Би нэг амьдралдаа нэг амар одоо бодоход тийм юм харамсдаг зүйлээд байхгүй юу? Би ер нь хараахан бэлэн болоогүй юм байна. Би арай болоогүй юм байна. Арай залуухан байна ч гэдэм үү те. Ингэж бодсноос одоо өвдөд амар боломжуудыг бол 20-д наснд алдчихсан. Тэгэхээр одоо л хүүхдүүд ингээм мунд хийдэг болсон байна. Тэгэхээр хүүхдүүд минь таад минь одоо өөртөө аягүй ихтгэлтэй байгаарай. Хийж үзнээр ах юм бол одоо хийж үзээрэй. За буруу мэргэжил сонгоцсон одоо байгаа мэргэжилтэд одоо ингээд хүлэн туршсан юм шиг. За одоо би нэгэн л энэ сургууль төгссөн чинь энэ чиглэлээр л ажиллаж гэдэг юм уу те. Ингэж өөрийгөө битгий тушаарай. Одоо нийгэм энэ эдийн засгийн салбар чинь амар хөгжиж байгаа. Тийм учраас энэ ч байсан ч гэсэн хамаагүй та магадгүй сонирч байгаа бол хөрөнгө оруулалтын салбарт, санхүүгийн салбарт, эсвэл үүдэл хөрөнгөний салбар ч юм уу те ингэж орж болно. Өөрийгөө битгий одоо нэг л мэргэжил сонгосон энэ чигээрээ явж битгий хараарай. Тэгээд ер нь аливаа зүйлийг хэлэхэд нас бол хамаагүй шүү. Тэгээд өөртөө итгэлтэй байгаарай. Хөрөнгө оруулах гэж бас битгий нэг их яраад тэргүй. Таны сэтгэл зүйн юу бол эрүүл мэнд хамгийн чухал. Тэгээд өөртөө итгэлтэй хүссэн зорилгоор дагаа явж байгаа юм бол тэгээд бусд нь аяндаа л болно шүү гэж хэлмээр байна. За маш их баярлалаа. Астай гоё зүйлийн талаар ярилцлаа. Тэгээд та бүхэн маань ч гэсэн бити ерөөсөө өөрийгөө жоохон байр тий би хүүхэд би чинь сурагч гэж голгүйгээр өөрийнхөө яг зорилгынхоо төлөө хүссэн зүйлсүүдээ хийгээд яваарай. Тэгээд танд бас ингээд өөрийнхөө бас ингээд хязгааргүй тэмүүлэл гэдэг номоо ингээд бэлгэлж байгаамаа. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Тэгээд энэ номоор болохоор подкастуудын маань зочдын маань ярилцлагыг ном болгож гаргадаг. Оо ямар гоё юм бэ тийм үү. Магадгүй ирээдүйд ингээ хоёулынхаас ингээ ярилцлагаас ингээ ном болоод ингээ гараад тэгээ яваа тэгээ цааш ингээ дугаарууд гарах юм. Тэгээд бас заавал ингээ YouTube гэлтгүүгээр маш олон газраас ингээ тэр зүйлийг уншаад ч юм уу тэгээ за авал одоо ингээ дататай YouTube-ээс орж үзэх гэхгүйгээр гоё унших дуртай хүмүүс ингээ уншаасаа гэдэг үүднээс ингээ номнуудаа бол гаргасан байгаа. Тэгээ та бүхэн маань ч гэсэн худалдаа авах боломжтой байгаа шүү. Тэгээд энэ үрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Тэгээд подкастт маань хүрэлцээсэнд маш их баярлалаа. Тэгээд подкастаа дуусна үзэгчтэй баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.